Сайн уу найзуудаа? Өнөөдөр хүүгүүдээр үлгэр дом уншихыг хоёр уйлж унших ном. За, уйлж уншдаг ном бөгөөд хүүгүүдэд үлгэр номыг уншия тий. За, ямар үлгэр уншиж байгаа вэ? Тааран хөө ийм үлгэр байгаамаа. Тааран хүү гэдэг үлгэрээ хүүгүүдтэйгээ хамт уншия. Таараа бичихгүй. Японы нэг тосгонд эмгэн өвгөн хоёр амьдран суудаг байжээ. Нэг өдөр эмгэн голын дэргэд суугаад өвгөний хувцсыг угааж байтал аврах том тоор голд хөвж яваа. Баярлсан эмгэн түүнийг хулсан зэгсээр татаж аваад гэртээ харж өвгөнтэйгээ хамт идэ гэж бодоод өнөөх том тоороо өнгөрүүлсээр гэрийн зүг яран явжээ. Эмгэн өвгөн хоёр тоорыг яг тэнцүү хуваатал дотроос нь Хүүхэд гараад ирчихсэн. Дотроос нь яа гэвэл Тоороо гаргасан. Тоороо хуваагасан чинь дотроос нь жижигхэн хөөрхөн хүү гараад ирлээ. Маматраа. Хоёр хөвгшин яасан байх вэ тэгэхээр? Үгүй хүүхдээ маматраа гэж өсгөж. Мэл гайхна үсттэй. Жим ситигээ божоосон дотроос нь хүн гараад ирэх чинь гайхна үсттэй. Би Тэгээд өвгөн түүнийг Момотаро гэж нэрлэлээ. Тэд хүүгээ амьшигээ хайрлан өсгөв. Момотароч тосгоны хамгийн хүчтэй зоригтой болж өссөн байна. Гэвч түүнд тосгоны амьдрал уйтгартай санагдаж адал явдал хайхаар шийдлээ. Тиймээс далаад гарч мангасуудын арал дээр очиж үзэхээр шийдлээ. Ээж нь түүнийг битгий яваач гэж гуйсан ч тэр нэгэн шийдсэн учраас бодлоо огтөөрчүүлсэнгүй. Санаа алцаар хөвшин ихэн түүний арьсан богцонд хэсэг шарбуудаа банш бэлтгэж өгөө. Ээжийнхэн бэлтгэсэн замын хүнсийг аван эцэг эх хоёр тоогоо салах ёс гүйцэтгээд аян замдаа гарлаа. За юутай таалддаг лээ? Мангас тэгээд самгчаа. Тэгээ мангас алины бууцанаад өгдөг гээд гурван бууц нэг өрөө тэгээд банштэй. Банш тэгээд дагаж явсан. Мангас. Тий. Аян замдаа ямар ч байсан гурван найзтай болоо цаашгаа явдаг тий. Тийхүүдэд гурвал болоо цааш замд гарваа. Явын явсаар нэгэн далайн ирэг дээр хурч ирээд ирэг дээрээс мод түүж завь хийж аваад хориотой арал болох мангасуудын оронд руу залуурдан явжээ. Гэтэл арлын яг дунд нь хэсэгт аврах том модон хаалгатай шилтгэн байхыг тэд олж харваа. Аврах шилтгэний хаалгыг Момотара хүчтэй гэгчин түлхэн онгойлгоод орлоо. Гэтэл харанхуугаас мангасуудын махчин зарцнаар үсрэн гарч ирээд дайрагт нь Момотароч сэлмээ бариад угсхий. Дөрвөн найз дараагийн өрөөнд орлоо. Мангасуудын хааны өргөө байлаа. Мангасуудын аимшигт хаан Акандожиг хараад амьтад их сүвтжээ. Мангасын хаан үсрэн босч ирээд их зөөдөөс нь харан зогслоо. Тэгээд миний эзэмшил ордонд хэн дураараа нэвтэрч зүрхлэв гэж бархиран асуув. Би гэж Момотаро байна гэж хүү зоригтой ойлоо би чамаас огтхонч айсан л байгаагүй лөө. Айгаагүй шүү дээ. Архиран баргирсан авраг мангас өөрийн нүсэр том сэлмээ суулаад угсхын дайлаа. Гэвч Момотаро түүнээс илүү хурдан хөдөлж өөдөөс нь сөрөн тулалдва. Тэднийг ийхүү ширүүн тэмцэлдэж байхад хинхэн тусалдаг үл те. Намагчин шоо. Найзууд нь тусалдаг шүү дээ те. Тэр мангас нь ядараа угаалаад унсан. Чи намайг дайган болгоод өгөлтэй юм да. Надад би чамд амар том зоосоо өгөөл. Эрдэнэс. Хөө миний эрдэнэснээс хүснээр аваарай. Намайг тайван орхиоч гээд мангас арга ядан гуйлаа. Момородоч өөрийнхөө цүнхгөө дүүрэн алт эрдэнэс өнөдчүүлөө яваад гэрийн зүг хөдлөвөө. Адал явдал хайгч дөрөв яг л баатрууд чиг бардам алхасаар эргэн ирж өвгөн эмхэн хоёрч эрэлхэг зоригтой тоорн хүүгийнхэн ач буйнаар үлдсэн амьдралаа яасан. Үлдсэн амьдралаа яаж элбэг хангалуун амьдэрсэн. Яг алт эрдэнэс дүүрэн байгаа чи элбэг хангалуун амьдралаа элбэг ханд гайлуун өнгөрөөсөн юм гин билээ. За ингээд хөвгүүдийн үлгэр хоёр буюу тоорн хүүг үлгэрийг уншлаа. Онцлох нь мангаслах. Яг мангас гарсан. Тийм мангас гарсан. Энэ тийм. Гол баатрууд нь хин лээ? Мангас нохой томораароо. Нохой
Самгчин шувуу. Зөв. Бас өвгөн юм хоёр. Бас үгүй юм гоё шүү дээ. Тэ Холбаатрууд нь бас Эрдэнэс тийш дээ. Тэгээ хамгийн гоё зүйл нь адал явдал. Тэ. За тэгээд үеэр тасалж уншдаг онцлогтой хүүдийн үлгэр номоо уншлаа. Дараагийн дугаараар түр баяртай.